За, манай компани 3 дахь жилдээ топ 100 аж ахуйн нэгжээ шалгарлаа. За, энэ жил урд хоёр жилтэйгээ харьцуулахад энэ бүх үзүүлэлтүүдээр ахисан. За, энэ дотор одоо хоёр үзүүлэлтийг онцлоо хэлмээр байна. За, нэг дахь үзүүлэлт нь бол борлуулалтын орлогын хэмжээ. За, хоёр дахь үзүүлэлт нь ашигын хэмжээ. Энэ үзүүлэлтүүдээр 15-аас 20 пунктээр дээшилсэн байна л да. За, энэ юу гэж байгаа вэ гэхээр зэрэг манай компани Монгол улсын эдийн засагт оруулж байгаа хувь нэмэр нэмэгдэж байгааг харуулж байгаа ийм үзүүлэлтүүд юм аа. За, энэ амжилт маань мэдээж хэрэг Далай компани нийт ажиллагчдын хамтын хөдөлмөрийн үр дүн юм аа. Тийм учраас одоо компанийнхаа нийт ажиллагчдаа топ аж ахуйн нэгжийн 68 жагсаалтанд талархал илэрхийлж буян хүргэе.